Яг дариулах гэж аймар хүйтэн байна. Аюултай хүйтэн. Салхи малхи аллаа шүү. Буцаад өвөл болчихжээ. За, Содон бөмбөр орж ирсэн. Өндөг бандар авах гээд кетчуп авах гээд явж байна. Нөгөө тор авахгүй гээд би өөрөө өрөөд гарч ирсэн. За, ногооны талаг ногоон талаг явж байна. За. Би нэг өндөг авчихсан тэр. Эхлээд өндөг авчаад өндөг авахгүй л бол би намайг сэдэх өндөг авах гэсэн байхгүй. Мөнгө ичүүлээ шүү дээ. Нэг сэдэг өндөг авчих. Бор баян өндөгс авч. Монгол өндөгс авч. Тий. Кетчуп гэж байна нэ. За, шилтэйгээс авчих гэж. Аа. За, одоо помидор авна. Энэ үрцээ 1 кг помидор өдр авлаа. Одоо хэрэгтэй зүйлийг гоё гэхээр нэг ганц йогурт тараг өдр авч тийм үү? Тараг өдр санагдах юм. Сүүртэд компани. Бөмбөрт явж байсан чинь хэсэд явж байсан чинь нэг юм тойл таарад зүгээр өнгөрөхгүй юм бичлэг хийчлээ. Тэг өдөржингөө юу ч идээг байсан болохоор жүр ороод сэндвич авч идсэн. Туна сэндвич авч идсэн. Ер нь бол гайгүй гоё амттай байсан. Даршилсан өгөрсөн жоохон их санагдсан. Сармисны гол ногоон санг нь авна гэж байгаа мартчихаж буцаж орж авлаа. Одоо биш тэг кимчи хайгаад. Кимчи хайх шөнө захаас. 1200. Кимчи хайж орсноо зарим нэг бол гарлаа та. Энэ пломбир аймар гоё амттай санагдаад ш. Та нарт идэх үү? Сая Me Before You-ийн кино тайлбар үзсэн байхгүй юу тэгсэн чинь. Тэгээд жоохон уйлчихлаа. Харалтай юм шиг хүйтэн байна. Энэ одоо миний духан дунд нэг нүх байгаад байна тий. За, ямар ч хүйтэн байгаа учраас маш хурдтай алхаж байна. Аа, энэ хөмсөг босцсон болохоор би аймар хөмсгөө заримдаад байгаа юм шиг харагдаад байгаа юм шүү дээ. Хүү, хөмсгөө яаж бадалдсаныг хараарай. Бөмбөгөөр ороод ирэх хооронд зарим үуч ирсэн чинь нүл цаас орсон байт юм даа. Гэрлээ ороод. Гэртээ ороод ирчлээ. Тэгээд одоо сайн махаа гаргаад тавьчлаа. Одоо хувцас солилцоод будаа гаргах чачаад уулзацгаая. Ядж яхад бас айгүй маягтай. За, помидороо угаагаад тавьсан. Одоо бэлтэж чинь. Хэрчээд ингээд нэг хэрчээд нэг жижиглээд бол тийм юм байна гэж бодлоо сая. Хуурах юм чинь ингээд хоёр хуурч тийм дөө. За, ингээд ингэж ярих хэрэггүй шүү дээ. Шууд хурдлуулаад на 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 гэж шүү дээ. Хоёр яриад мөн. Quality. Юу хийж байгаа юм? Оо, би ном уншаагаа л байж байна. Би помидоронд аймар дуртай болохоор идэхгүй дисч чадсангүй. Одоо бас энэ дээр дахиад идэн за. Би энэ дээр бага сонги хийхээс нь мартаад, тэгээ сонгиноо ер нь дараа нь хийхээс нь мартаад, тэг ямар ч тэн дээрх нь авчий гээд шууд халуун тастай харилт руу гараа хийцэн. Ээжийн чадвар надад ирсэн байлээ гэхгүй. Өнөөдөр орой бол ямар хоол хийх вэ гэж бодож байгаад хүмүүс өндөг помидор турга аймар олон хийгээд байхаар идмээр санагдаад хийж байгаа юм. Тэгээ ямар ч одоо ингээ өндөг сайн хуураад тэгээд өөр саванд шилжүүлж тавьж байгаад одоо помидороо хуураад ер нь амталгаануудаа хийн. Амталгаанд нь дахиад сонгино. Аа, тэгээд сармис байхгүй дууссан байсан болохоор мундаг сармис хийцэн. Аа, тэгээ би помидор хэрчиж байхдаа арай гайгүй гэж бодсон чинь арай л ихдүүлсэн мэлээ. Сүүлд нь бас мэдсэн, арай их шүүст болсон. Хөрхөж байгаа цаана аймар дуулаад байх шиг байна. А энэ дээр амны албаар 3 удаа кетчуп хийнэ гэсэн чинь гарч өгөхгүй болохоор тэгээд явтыг. Араас. Бүгд нь цогцсон. Тэгээ помидороо сайн хуурчаад дээр нь нөгөө шарсан өндгөө хийгээд бутгаад л болоо. Тэгээд өндөг помидор ормоор иймэрхүү болсон. Гоё амттай болсон. Яг хөө нөгөө порци хувьд жоохон бага болсон, манай гэрт олон хүн ирэх болохоор тэгэхээр нь гэл үхрийн мах шараад төмс эднэр хийгээд нэг иймэрхүү хоол хажууд нь хийгээд тэгээд өндөг помидортойгоо хажууд нь тавихаар болсон. Зран бичлэг хийхээ мартаад тэгээд жоохон идсэнийхээ дараа бичлэг хийсэн, нэг иймэрхүү болсон. За, өнөөдрийн хувьд нэг иймэрхүү байлаа. Тэгээд хоол хийсэн, гэрээ цэвэрлсэн, нүрээ будсан. Орой хоол ер нь ямар хоол хийх үү гэдэг бодол аймар хэцүү те. Та тэгж боддоггүй юу? Ямар ч байсан сая хоолоо идчихээ сууж байна. Тэгээд одоо өөр 2 hours later. Тань босоод гэнэт бичлэг хиймээр юм шиг гэж бодоод хийчлээ. За, таалагдсан бол лайк дараарай гэхгүй. Bye bye.